За эрүүл мэндийн салбарт эмийн үнийн ил тод байдлыг хангах, иргэдийн хяналтыг бий болгох, хаанаас хямдралтай үнэ эрүүл мэндийн салбарт зарагдж байгаа эмийн сан аптекууд дээр хаана эмийн хангамж бэлэн байгаа, хаанаас хямдралтайгаар үнэтэйг сонгож авах ийм боломжийг бол одоо эрүүл мэндийн яам манай мэдээлэл технологийн хэлтсийн хамт олон сайн гаргаж ирсэн. Энэ ажлын хүрээнд энэ аппликейшн, энэ одоо сайтаа танилцуулахыг та бүхэнд хүсэж байна. Тэгээд маш олон иргэд маань одоо эрүүл мэндийн яамд хандаж, эм эмнэлгийн хэрэгслийн агентлаг хандаж асуудаг. Би өөртөө хэрэгцээтэй энийг хаанаас судалж авах вэ? Аль аптект байгаа болоо? Үнэн хэр хэмжээтэй байгаа бол гэдэг маш их асуудаг. Тийм учраас өнөөдрийн миний танилцуулах гэж байгаа энэ одоо сайт бол та бүхэнд яг өнөөдрийн одоо энэ тулгамж байгаа асуудлуудыг би та бүхэнд гаргачихсан. Иргэдэд мэдээлэл хүргэсэн учраас та бүхэндээ энэ сайтыг тайлбарлаж танилцуулъя. За өнөөдрийн вебсайт бүхэн болгон л одоо интернет имэйлээр харьцдаг болчихсон. Тэгэхээр бол энэ интернет гар утсан дээрээс юм уу, компьютер дээрээс m.hdc.gov.cgmen гэж энэ хаягаар нэвтэрж орох хэрэгтэй. Монгол Улсын ерөнхий сайд, Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн сайдаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу өнөөдөр айл дээрээс аваад ханганаараа дамжуулаад эмийн аптекуудээр Монгол Улсын хэмжээнд ямар бүтээгдэхүүн, ямар эм хэрхэн үнэтэйгээр, ямар үнэтэйгээр худалдагдж байна. Үнийн мэдээллүүдийг бас сонсч хаана ямар байшилтай байна гэдгийг харж болох боломжтой болсон. Тэгээд энэ сайтан дээр гараад ирэнгүүт нь энэ дээрээс одоо бид шаардлагатай эмээ хайна. Одоо жишээлбэл бидэн дээр эмийн жагсаалтууд одоо ингээ гараад ирнэ. Энэ жагсаалтуудад жишээлбэл бид хамгийн их Монгол Улсын хэмжээнд, нийслэлийн хэмжээнд хамгийн их зарагдж байгаа эм бол одоо жишээлбэл биднээс мэддэг Мезенфорте гэдэг энэ Германд үйлдвэрлэсэн эм байгаа. За бид энэ эмийг одоо жишээлбэл хаана ямар үнэтэй худалдаалагдж байна уу? Хэдэн сарын хэдэнд аль аптектээр хэдэн ширхэг байна уу гэдгийг харах боломжтой. Хамтдаа хай. За Мезенфорте. За энийг энэ хайх хэсгээр нь орлоо. За Мезенфорте гэж эмийн мэдээлэл энэ ингээ гараад ирж байгаа. За энэ худалдааны нэрш нь бол Мезенфорте. За Герман улсад үйлдвэрлэсэн. Тоо олон жорхүүгээр олгоно гэдгийг энд одоо ингээд бүр харагдаж байгаа. Тэгэхээр одоо эмийн сангууд дээр биднээс Мезенфорте эмийг одоо миний байшиж байгаа байшил дээрээс хаана ойрхон Мезенфорте эм хямдхан байна уу? Хаана одоо энэ одоо хүртээмжтэй аптекэд байна уу гэдгийг бас энэ сайтан дээрээс биднээс хайх боломжтой. Энэ эмийн сангуудын байшил үнийг одоо хэдүүлээ харцгаая. Энэ манай эрүүл мэндийн яамны офис, эрүүл мэндийн яам маань энэ ч байна. Тэгэхээр бол одоо энэ эрүүл мэндийн яамны хавцаа байгаа энэ одоо бүх Улаанбаатар хот болон нийслэлийн аймаг орон нутгуудын хэмжээнд байгаа бүх эмийн сангуудын үнийн жагсаалттайгаар Мезенфорте эмийн зарагдж байгаа үнийн одоо жагсаалтууд энэ ч бүгд гарч ирж байна. Одоо жишээл энэ ч бүр улсын хэмжээнд ийм олон газрууд эмийн сангууд дээр Мезенфорте эмийг авж байна, зарж байна. Тэгэхээр түрүүн биднээс эрүүл мэндийн хамрах хүрээн дээр одоо жишээлбэл энэ эрүүл мэндийн яам дээр 1 км-ийн радиустайгаар манай Мезенфорте эм хаана байна вэ гэдгийг одоо олъё. За ингээ гараад ирж байна. За энэ биднээс юм эрүүл мэндийн яам, биднээс зогсож байгаа байшил. Эндээс за биднээс дахиад энэ жагсаалт эндээс ингээд харж бол энэ ч 7000, энэ ч ингээд энэ эргэн тойрнууд нь дандаа 9500, за энд хамгийн 100000-тай байна. Энд ойрхон бас одоо 9500-аар зарж байна. 9500 хэдүүлээ хаана байна уу гэдэг нь хаяг нь 1-р эмнэлгийн хажуутлалд UBH гэдэг бүлдэнг төвийн нэг давхарт нь 9500 төгрөгөөр зарж байна гэдэг ингээ гараад ирэх. Одоо жишээлбэл за энэ дээр одоо түрүүний хэлсэн 7000 Мезенфорте эмийг зарж байгаа 7000 төгрөгөөр зарж байгаа эмийн санда хэдүүлээ явж алхаж очив. Гэхдээ GPS энэ газрын зургуул гараад ирэх нэ. Эрүүл мэндийн яамнаас гадна гадаад иргэн яамны хажуугаар гарна. Тэгээд энэ хойшоогоо Улаанбаатар Эстраныхаа хажуугаар гараад энэ урд спортын төв орд харагдаж байна. Энийн хажуутлын энэ Бионика гэдэг эмийн сан дээр очихна гэж. Мөн дээр нь энд нь бүх эмээс одоо саяны 1 км-ийн тойрогт байгаа 23 эмийн сан байна. Энэ дээрээс хамгийн бага үнэлгээтэйгээр зарагдж байгаа Мезенфорте хамгийн бага үнэлгээтэйгээр зарагдж байгаа Бионика эмийн сан. Тэгээд доошоо ингээд харуулад ингээд бол
доош хамгийн хүнтэйгээр зарагдж байгаа Ингүүмэд гэдэг компани 10,000 төгрөгөөр зарж байгаа жишээтэй. Одоо энэ зураглалынхаа хэмжээнд хэдүүлээ бодит байдал дээр явж газар дээр нь очиж танилцсан юм. Өнөөдөр спортын ордны өмнө байгаа тэр Бионика эмийн дээр 9,500 төгрөгөөр зарж байгаа ер нь 1-р эмнэлгийн өмнөх аптек. Энэ хоёр дээр яг бодит байлгын дээр ямар үнэтэй хэдэн төгрөгөөр зарагдж байна уу? Хэдэн ширхэг, хэдэн эмийг, хэдэн сарын хэдний өдөр хэрэглэгч хүргэсэн байна гэдгийг бодтойгоор нь явж харцгаая. Хамтдаа явъя. За хэдүүл эмийн сан руугаа явъя. Эрүүл мэндийн яамнаас гарыг. Нэг 1 км-ийн тойрог радиус байгаа Бионик гэдэг хамгийн хямдхан байгаа. 7,000 төгрөгөөр байгаа эмийн сан руугаа хэдүүл алхаж явж үзье. Газар дээр нь очиж үзье. За одоо спортын төв ордныхаа эсрэг тал дээр эмийн сан дээр хэдүүлээ ирж байна. Тэгээд энэ эмийн сан дээр орж ирээд Медсанпорт эм маань яг хэдэн төгрөг байна уу? За энэ Бионика гэдэг энэ эмийн сан маань 7,000 төгрөгөөр Медсанпорт эмийн зарж гэн үү? Зарж байгаа нь үнэн бай юу гэдгийг хөдөлгөөн авалт хийж үзье. Тэгэхээр баримт дээр үнийн дүн гарч ирээд бичигдэнэ. Тэр бичигдсэн дүн манай эрүүл мэндийн яамны төрөөнийхөө сайт дээр бүртгэгдээд баталгаажаад явчих хэвээр. За орцгоё. За сайн байцгаана уу? Бүгдээрэнд өдрийн мэнд. За ажлууд нь сайн байна уу? За бид эмийн үнийн мэдээллийг иргэдтэй нээлттэй болгох вебсайт хийсэн. Тэрнийхэн дагуу бүх эмийн сангууд маань тэр вебсайтн дээр эмийнхээ мэдээллийг гаргаж яадаг. Танах сая 10 сарын 9-ний өдрийн 9 цаг 22 минутанд Германаас орж байгаа Медсанпорт гэдэг эмийг 9 цаг 22 минутанд зарсан байна. Тэгэхээр надаа Медсанпорт саяны Германы Медсанпортыг надаа өчөөс би хөдөлтөж аваадах тийм ээ. Вебсайтн дээр гарч ирсэн. Энэ Медсанпорт гэдэг Герман улсад үйлдвэрлэсэн. Энэ одоо 20 таблет гэхдээ нэг хайрцагаараа 7,000 та гэж гарч ирж байсан. Ямар үнэтэйгээр худалдан авалт хийж болсон байна гэдгийг харъя гэж. За QR код уншуулъя тий. За 7,000 төгрөг. Медсанпорт. За ингээд яг түрүүний вебсайтн дээр гарч ирсэн 7,000 төгрөгөөр. За энэ эмийн сандаа зарагдж байна. За одоо энийг хэдүүл би уншуулад. За энэ мэдээлүүд бүгд гарч ирсэн. Энэ баримтанд орчиж байгаа учраас вебсайтн дээр ямар үнэтэй зарагдсан, хэдэн төгрөгтөнд зарагдж байгаа, хэдэн сарын хэдний өдрийн хэдэн цагт заргаж байгаа бүх мэдээлүүд нь гараад ирнэ гэсэн үг. Цаашдаа бид эмийн сан дээр хэдэн хоногийн нөөцтэй байгаа, хэдэн ширхэг байгаа гэдэг мэдээллүүдийг бас гаргана. За ингээ баярлалаа. Тэгээ амжилт хүсье. Тэгээ цаашдаа энэ эрүүл мэндийн байгууллагаас эрүүл мэндийн яамнаас гаргасан энэ вебсайтн дээр тогтмол эмийнхээ мэдээллийг оруулж явах үүрэгтэй байгаа тийм ээ. Оруулж байгаа, шивж оруулж байгаа тийм. Сонгож ирсэн шалтгаан бол эрүүл мэндийн яамны эргэн тойрон 1 км-ийн радиуст байгаа эмийн сангаас хамгийн Медсанпортыг хамгийн хямд зарж байгаа 7,000 төгрөгөөр зарж байгаа эмийн сан гэдээ орж ирж байгаа. За амжилт хүсье. За. За хэдүүлээ сүүр Биомед гэдэг хамгийн хямд байсан эмийн сангаас гараад түрүүний вебсайтн дээр байсан хамгийн үнэтэй байсан эмийн сангаар одоо дахиж орж хэдүүлээ үзэж харъя. Тэгээд алхаад энэ 1-р эмнэлгийн байшинд гарч ирсэн эмийн сангаараа ороод гарья хэдүүлээ. За одоо энэ баримт аппликейшн дээр хэдүүлээ харъя. Одоо энэ дээр хайгаад баримт аппликейшн рүү орно. За энэ дээр тэгээд эрүүл мэнд гээд. За 1-р эмнэлгийн дотор байгаа нэг эмийн сан дээр энэ одоо Медсанпорт эмийг ямар үнэтэй байна уу? Энэ эмийн сангаар орч худалдаа авалт хийж үзье. Тэгээ үнийн харьцуултыг хамтдаа харцгаая. За манай эмийн сандаа орж ирлээ. За сайн байцгаана уу? Сайн уу? Ажил сайн байна уу? Өдрийн мэнд. За би танахаас Медсанпорт Герман улсад үйлдвэрлэсэн Медсанпорт эмийг худалдаж авах гэсэн. Тэгээ байгаа юу танаас? Танаа биднээс вебсайтн дээр эмийн мэдээллийн үнийг вебсайтн дээр танай дээр 9 сарын 4 гэхэд зарагдсан. Танайд байгаа мэдээлэлтэй байгаа юм байна. Тэгээд танахаас Медсанпорт одолж авахаар явж байгаа. QR код уншуулж. За биднээс энэ 1-р эмнэлэг доторх эмийн сан дээр орж ирээд Медсанпортыг хөдөлж явлаа. За саяны энэ эмийн сандаа орж исэн Медсанпорт яг адилхан
Герман улсаас орж ирсэн. Яг цав боглоо байдал адилхан доторх дооц агуулгадж байгаа бодисын хэмжээнүүд яг ижилхэн грамм хэмжээгээр адилхан байна. За түрүүний орсон аптекээр бид бас бионик аптекээр орж энэ худалдаа авалт гэсэн. За одоо энэ эми сан дээр хурж ирээд бас яг адилхан түрүүний вебсайтн дээр байсан 9500 төгрөгийн үнэлгээтэй байсан эми сан дээр орж худалдаа авалтыг хийлээ. Та нар бүх мэдээллийн вебсайтн дээр хүргэж байгаа. Өгж байгаа тийм ээ. Тэгэхээр өнөөдрийн сая энэ худалдаа авалтаар бид юу харуулсан бэ гэхээр түрүүн замын нөгөө талд байгаа эми сан дээр бол Мичинпортын юм яг адилхан ийм хэмжээтэй энэ хоёр юм маань нэг нь 7000 төгрөгөөр зарагдаж байна. За нэгдүгээр эмнэлэг дотор ажиллаж байгаа энэ эми санд маань 9500 төгрөгөөр зарагдаж байна. Тэгэхээр эндээс юу харагдах вэ гэхээр иргэн маань өөрөө энэ вебсайтаа ашиглаад яг адилхан үйлдвэрийн адилхан үйлдвэрлэгч улсаас орж ирсэн эмийн сонголтоор 9000 төгрөгөөр авах уу, 9500-аар авах уу, 7000 төгрөгөөр авах уу, аль эмийн сандаа ямар хэрэг нөөцтэй худалдаалагдж байна, хэдэн сарын хэдэнд худалдаалагдсан, хэдэн эмийн нөөцтэй байна гэдгийг вебсайтаас хараад хурж ирээд сонголтоо хийгээд худалдаж авах нэ. Өнөөдөр хэдвүлэн энэ вебсайтаа хийсний ачаар жишээлбэл одоо би хамгийн бага үнэлгээтэй энэ эмийн сангаас одоо бага үнэлгээтэй 2500 төгрөгийн татвар үнээр Мичинпортон худалдаж авлаа. Иргэдэд зориулсан ийм одоо вебсайт байгаа. Иргэд маань орж 400-800 мянган хүн вебсайт тандалтай байгаа бол одоо 3 сая 800 мянган иргэн бол бүгдээрээ орох хэрэгтэй. Тэгжээж энэ маань улам сайжирна, улам хяналттай болно. Иргэдийн маань хэрэглээ, иргэдийн маань одоо энэ эмийн одоо зохистой хэрэглээ, үнийн хэрэглээ, эрүүл мэндийн байгууллагууд эм зарж байгаа эмийн сангуудын хяналт нь одоо улам сайжрах хэрэгтэй юм шүү. Тийм учраас та бүгд дээр гар утсан дээр ч гэсэн, компьютер дээр ч гэсэн, баримтан дээр эрүүл мэнд гэсэн цэгэр төвчөө гаргаад энэ байрлалаа түрүүний хэлдэг энэ одоо байрлалаа тогтоож байгаад эмийн сангуудаа тогтоогоод аль эмийн сан дээр ямар үнэтэй байдгийг очиод худалдан авалтыг хийгээрэй. Хэдүүлээ хамтдаа вебсайтыг хөгжүүлье. Хамтдаа энэ эмийн иргэдтэй ард түмнэрээ хяналт тогтоох энэ одоо вебсайтаа хамтдаа хөгжүүлж, хамтдаа ашиглаж сурцгаая.